Байцгаана уу? Сайн уу? Сайн уу? Бид хоёр гоё эндхийн Тийм. яг гангарцсан байна. Ямар Аа, энэ подволк нас айгуу гоё юм, тийм. Тийм. Дотор бас нэгийг аваад өмсцөө нөгөө чинь шуналтай. А, чиний эмх чинь бас гоё харагдаж байна. Тийм, эмэг бүр ингээ санаатайгаар юм хоёр. Хоёр янзыг. Яг ингээд тавихаар нэг юм хүндэтгэлийн ширээ харагддаг буюу ширээн дээр тийм олон төрлийн юм тавих яг үнэндээ шаардлагагүй болчихдог байхгүй юу? Гэхдээ ёстой гоё юм. Би энэ нарыг авна гэсэн байгаа шүү дээ угаасаа. Энэ гэхдээ яас хөөрхөн юм бэ? Хүүхдийн өрөө мөрөнд тавьчвал ямар гоё юм бэ? Тийм. Олон цагаан сар хийдэг байхгүй юу? Манай ээж их цагаан сар хийн. Манай гэр цагаан сар хийн. Манайд ч бүр зөндөө хүмүүс ирдэг. Тэгэл тэнгүүт нөгөө жилийн жил нэг юм бэлгэний асуудал гарч ирдэг шүү. Одоо гэхдээ энэ дээр ингээл мөнгө тавиал хүнд өглөө гэхэд энэ чинь ингээд маш хэрэгтэй бэлэг байхгүй. Бүр энд бол хаашаа л харна, яг ингээд цагаан сарын бэлэг. Би бүр нүд ингээд Би бүр сая энэ чинь орж ирээд яг энэ бичлэгэнд орох биш. Өө, найз нь энийг авъя, өө, тэрнийг авъя гэх баахан юм авахар болж байгаа. Яг яаж байгаа одоо цагаан сар угаасаа ойртсон байгаа болохоор. Та бүхэн сар шинэдээ сайхан шинэлээрэй. Тэгээ бэлгээ эндээс цуглуул. Цуглуулаарай.